За сайн бацгаана уу. Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Ингээд танилцуулга хийсэнд баярлалаа. За би ингээ хоёр асуудлаар ерөнхийдөө асуулт асууя гэж бодож байна. Нэгдүгüүрт нь цахилгааны одоо аюулгүй байдал, хоёрдугаарт нь хөдөлмөрийн одоо ажлын байрны аюулгүй байдлын тухай. За тэгэхээр та бүхэн мэдж байгаа сүүлийн үед маш олон одоо хүн хүүхэд цахилгаан зохиулж нас барж байна. Мөн одоо гэмтэж бэртээд одоо хөдөлмөрийн чадвараа алдж जैन, хөгжлийн бэрхшээлтэй болж जैन. Тэгэхээр асуулт нь нэгдүгüүрт энэ асуудал одоо хүний эрхийн асуудалд орох уу? Тэгэхээр энэ асуудлыг одоо бууруулахын тулд би та бүхэнд одоо цаашдаа ямар ажлуудыг хийхээр төлөвлөж байгаа вэ? Ямар ажлыг хий гэж бодож байгаа вэ? Мөн одоо сүүлийн 5 жилийн хугацаанд хэдэн одоо хүн хүүхэд цахилгаан зохиулж нас орсон, хөгжлийн бэрхшээлтэй болсон гэсэн судалгаа байна уу? Энэ үл яалтчгүй хүн бол аюулгүй найдвартай цахилгаан хангамжаар одоо хангагдах нь хүний эрхийн наад захын асуудлаа, хүний анхан шатны хэрэглээний асуудлаа. Тэгэхээр энэ дээр хариулт өгөөч. За хоёрдугаар асуудал болохоор одоо хүн бол аюулгүй найдвартай ажлын байраар хангагдах хэрэгтэй. Тэгэхээр энэ асуудал бас хүний эрхийн асуудал орж гин үү? Маш олон хүмүүс одоо бас эрсдэлтэй өнөө маргаашгүй бас одоо дэлбэрэхэд бэлэн ийм тоноглолын хажууд ажиллаад нас орж байгаа, хөгжлийн бэрхшээлтэй болж байгаа, ажлын чадвар алдж байгаа. Та бүхэн санаж байгаа бол дөнгөж одоо өнгөрсөн он яг үдээд дулааны цахилгаан станц 3 дээр дэлбэрэлт гарсан. Одоо залуухан инженер хүн амнасаа алдсан. Тэгэхээр мөн та бүхэнд яг одоо энэ төрлийн судалгаа байна уу? Хэдэн хүн одоо тийм эрсдэлтэй нөхцөл байдал дээр өнөөдөр ажиллаж байна? Хэдэн хүн одоо ажлын байран дээр энэ өрсөлдөлтэй болоод нас орсон, хөгжлийн бэрхшээлтэй болсон. За тэгэхээр энэ асуудлыг одоо бууруулахын тулд бас ямар ажлуудыг хийхээр төлөвлөж байна вэ? Ямар хууль эрх зүйн орчин, яам нь одоо онцгой анхаарал хандуулж ажиллах хэрэгтэй байна вэ гэдэг тал дээр хариулт өгөөч. Энэ хоёр асуудал дээр. Хүний эрхийн үндэслэх комиссаас хариулах эхлээд тэгээд салбарын яам. Хөдөлмөрийн аюулгүй байдал, ажил орчинтой холбоотой асуудлуудаар судалгаа тооцоо цаашид ямар бодлогын арга хэмжээ авах уу гэдэг талаас нь гэр бүл хөдөлмөрийн нэгэн хамгааллын яамнаас хариулахаар бэлдэж байгаа. За энэ микрофон. За хүний эрхийн үндэсний комиссаас энэ авагдсан одоо судалгаагаар 2020-с 24 оны одоо байдлаар үйлдвэрлэлийн осол хурц хордлогын үзүүлэлтийг нь авч үзвэл одоо 20 онд 300 одоо 54 байсан бол 24 онд 711 нэг болж 2 дахин бол нэмэгдсэн байгаа. Тэгэхээр ялангуяа энэ үйлдвэрлэлийн осол энэ мэргэжлээс шалтгааллах энэ өвчнөд бол ихэвчлэн одоо эрэгтэйчүүд бол өртөж байгаа. Хүнд ажил хөдөлмөр одоо тэр юуны осол гэмтлийн одоо гол нөлөөлж байгаа хүчин зүйл болж байгаа. Тэгэхээр бол энэ Монгол улсад энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн ангид эрх зүйн үндэслэл одоо бодлогын баримт бичиг үндэсний хөтөлбөрүүд бол бас тодорхой хэмжээнд бол бүрдэж олон улсын бас хэм хэмжээнд бол ойртож байгаа хэдий ч яг бодит байдал дээр энийг хэрэгжилт хангалтгүй байгаа. Ялангуяа одоо ажил олгогчвол энийг хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангахын үүргийн ажил олгогчийн үүргийн хэрэгжилт бол хангалтгүй байна. За Монгол улсад бас мөрдөгдөж байгаа энэ чиглэлээр бас стандартуудын хооронд одоо давхардал зөрчил ийм асуудлууд бол бас байна. Тэгэхээр бол энэ ажил олгогчийн үүргийг одоо дээшлүүлэх ялангуяа энэ стандартуудын бас хэрэгжилтийг бас сайжруулах мөн стандартыг энэ давхардал хийдлийг бол арилгах бол бас зайлшгүй шаардлагатай байна гэж харж байна. Тэгэхээр энэ аж ахуйн нэгжүүдийн одоо зөвхөн 30% нь л энэ хөдөлмөрийн аюулгүй байдлын төлөвлөгөөтэй 40% нь л энэ аюулгүй ажиллагаа хариуцсан ажилтнуудтай гэхээр энэ ажил олгогчийн үүргийн хэрэгжилтүүд бас маш хангалтгүй байгааг бол дахин хэлмээр байна. Тэгээ бос нь одоо яамнасаар. За яамнаас энэ микрофоноос яамнаас нэмэлтээр хариулъя. За гишүүний асуултанд хариулъя. Гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, нийгмийн халамжийн бодлогын газрын дараа готхон бэлэг. Тэгэхээр хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай
хууль болон хөдөлмөрийн тухай хуулиар энэ харилцаа зохицуулагдж байгаа. Гэсэн хэдий ч сая одоо ингээд судалгааны үнэлгээнүүдэд харахад бас хэрэгжилт хангалтгүй байгаад байгаа. Тэгэхээр гэр бүл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас 2026-25 онд бол энэ бүх стандартуудад бол үнэлгээ хийгээд хуучирсан болон бүр ингээд 90-ад оноос өмнөх стандартуудыг хүчингүй болгож бас шинчилж ингэж батлуулах ажлуудыг хийсэн байгаа. Дараагийн нэг ажил бол яг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг засгийн газраас шинжилэн боловсруулад их хуралд одоо өргөн барих товоо хүлээгээд байж байна. Тэгэхээр энэ хуулиар бол яг энэ ажил олгогч нарт хүлээх хариуцлага бас тодорхой санхүүжилтүүдийн асуудлуудыг бол наривчилсан тусгасан байгаамаа. Хуулийн төсөл дээр тий. За тодруулах уу? Эксэг шүү. За эксэг шүү тодруулъя. За тэр цахилгаан цохиулаад одоо хүн хүүхэд нас орж байгаа асуудал дээр бас яг хариулт авч чадсангүй. Тэгэхээр энэ дээр одоо бас тодорхой хариулт өгөх боломж байна уу? Хэрвээ байхгүй бол за нэмээд авчих за. За нэмэлтээр ажлын хэсгээс Эндрийн микрофонд хариулъя. Төрөлийн хөгжил хамгааллын ерөнхий газар за хүүхдийн аюулгүй асуудал эндэгдлийн хүрээнд бол хүүхд төрөлийн хөгжил хамгааллын газраас хамгааллын шалгын айны хүрээнд мөн эрхэм мэргэжлийн айны хүрээнд бол жил болгон одоо эцэг их гэр бүлүүдийг одоо гэрээ орчны захиалгаан хүүхдээ аюулгүй орчныг шалгах юм одоо шалгуур үзүүлэлтийг гарган шалгадаг. За энэ хүрээнд бол сая 2026 оны одоо 4 сар 5 сард 2 сарын хугацаанд одоо хяналт шалгалт болон эцэг эхчүүдийн өөрсдийн гэрээ аюулгүй орчин сургуулийн орчны аюулгүй байдлыг үнэлгээнүүдийг бол хийлгсэн байгаа. Энэ хүрээнд нийтлэхээр бол яг гэр бүлийн орчинд бол хүүхдийн аюулгүй байдал одоо захиалгааны эрсдэл бол 60-70% ийм одоо улсын хэмжээнд эрсдэлтэй гэж одоо нэгдсэн ийм одоо тайлан мэдээ нэгдсэн. Энэн дээр бол эцэг их гэр бүлүүдийг яг гэр бүлийн болон бусад одоо орчны аюулгүй байдлыг хангах дээр холбогдох зөвлөмжүүдийг бол ингээд өгөөж явдаг байгаа. За нөгөө нь холбогдох газрууд нь энэ тоо статистикта ийм асуудал байна. Энийг бас ийм бодлогын хэмжээнд ингэ шийднэ гэж тодорхой бас хариулбал зүгээр. Одоо тухайлбал сүүлийн 5 жилийн хугацаанд буюу 2019-с 23 оны хооронд 0-с 19 насны хүүхэд яг энэ осол гэмтлийн улмаас эрүүл мэндийн байгууллага зөвхөн бүртгэгдсэн байхгүй. 5 жилийн хугацаанд 323 мянган хүүхэд энэ тайлан дээр байж байна. Тэгэхээр ийм одоо өндөр тоотой ийм ноцтой асуудал байхад энэ дээр одоо тухайлбал одоо холбогдох газрууд нь ямар одоо бодлогын арга хэмжээнд авах хэрэгцээ шаардлагатай байгаа юм бэ гэдгийг гишүүдийн асуултанд хариулахдаа тодорхой хэлээд явах хэрэгтэй шүү.